Я та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Улсын их хурл гарц гаргалгаа шийдвэр ярьж байх хэвээр яг энэ үедээ хинч хаанаас ч асууж очих ийм асуулт хариултыг энэ олон цагийн туршид ингээ ярьж байгаа нь өөрөө зөв юм уу? Улсын их хурлын одоо энэ хийх хэвээр ажил нь асуулт хариулт юм уу? Би энэ бол одоо маш сэтгэл дундуур байна. Төрөө алтуу их гişүү хэлжээсээ ягаад аюулгүй байдлын байнгын хороо хуралдахгүй байна? Ягаад бид энд болохгүй зүйлээ ярьж мэдээд байгаа хэрнээ түүлт хэрэг хуулиар нь засч болохгүй байна? Шинэ хууль нэмж баталж болохгүй байна. Хавар одоо Монгол улсад ковид гараагүй байх үед энэ цаг тахлын тухай хуулийг баталсан байна. Өнөөдөр бид нүүр тулчаад байхад яагаад энэ банктай холбоотой, иргэдийн энэ зээл санхүүтэй холбоотой асуудлуудтай холбоотой яаралтай юм шийдвэр хуулиудыг нэмж бид нэр гаргаж болж одоо цаг наргүй хуралдаж болохгүй байгаа юм бэ? Яагаад улсын их хурлын энэ танхимаас шийдвэр гарахгүй бид зүгээр нэг асуулт хариултыг ийм одоо иргэдийнхээ итгэл цаг нарыг барсан ийм зүйл хийж байна гэдэг дээр одоо сэтгэл дундуур байна. За нөгөө талдаа бол Улсын онцгой комисс бас өөрсдийнхөө хэмжээнд бас одоо тултлаа ажиллаж байгаа гэдгийг бол харж байна, ойлгож байна. Олон шийдвэрүүдийг бас цаг хугацаа алдалгүй гаргаж байна. Гэхдээ гаргаж байгаа шийдвэрүүд тэр дундаа одоо энэ 1.3 сая хүн төвлөрдөг их хотод авж байгаа энэ шийдвэр чи хэр зөв байгаа юм бэ? Иргэдийнхээ өглөө эсвэл орой хүнс ийм тариага авах ийм шийдвэр гаргачихлаа. Өнөөдөр энэ дэлхийн нийтэр чинь ийм ч эрдэмтэд дэвтамин энэ цар тахлын үед хүний биед хичнээн хэрэгтэй. Энэ задгай салхи хичнээн хэрэгтэй байгааг нэгэн тодор тогтооод судлаад гаргачихсан байна. Тэгэхээр энэ өдрийнх нь цаг наранд нь тэгээ тэр машинын хориод иргэд зүгээр энэ ойрхон аптекаас төвлөрөл үүсэхгүй аваад болж исэн шүү дээ. Сайн нэг хонгийн өмнө. Гэтэл өчигдөр өглөө орой яваа гэж бөөн төвлөрөл үүсгэчихсэн. Өглөө хүнсээ авах хүн байхгүй. Дээрэсний шөнийн цагаар түгээлт хийнэ гэж байна. Энд чинь ахаад хүн хүч шин зохион байгуулалт хэрэгтэй болоод байна. Энийгээ тооцож харж байгаа юм уу? За нөгөө талдаа сонгон хайрхан дүүрэгт маш олон асуудлууд гарч ий. Ингээ За. За тодруулах нэмэлт асуулт нэг минут аваа гэж байна. Ануу жин гүшүүнт нэг минут нэмэж өгч. Асуулт хариултыг сонсоход бол одоо бүхэл юм болж байгаа юм байна. А гэтэл одоо иргэд өөрсдийнхөө итгэлийг өгөөд сонгосон бидэнд бол ерөөсө болохгүй асуултын чагсаалтаар бид нар бүлэгдчихэйн. За жишээлх юм бол энэ нөөцийн махнаас мах зарж байна. Нэг хоног энэ гулуун сар нь томоор нь зарж штэ 18 кг дундчаар. Эний чинь өдрийнхөө орлогоор амьдрдаг нэг далхаа яа гэж байгаа хүмүүс яаж авах юм бэ? Энийг бодолцож байгаа юм уу? Үндэг урмлын тосны үн хിവэрэ байна гэдэг нь үгүй байна. Сонгон хайрханд эн чинь боддоор өсчихсэн байна. Та нар газар дээр нь мэдчихэж байгаа юу? Нөгөө талаар иргэдтэй хамгийн ойрхон ажилдаг энэ эрүүл мэндийн төвүүд чинь маск байхгүй байгаа даа. Энэ одоо урьдчилсан сэргийлэх, халдваргүйжүүлэх энэ зүйлүүд чинь асар их дутаад байна. Үнийгээ бас одоо мэдчихвэн байна уу? Дээрэс нь өдрийн орлохоороо амьдрдаг энэ иргэдийнхээ судалгаа хизээ гаргаж өгөх юм бэ? Тэтгэр итгэмж авдаг хүмүүс болоод байна. Өдрийн орлохоороо амьдрдаг хүмүүс өнөөдөр төгжигдээд хичнээн хонж байна вэ? Тэгэхээр энэ авж байгаа арга хэмжээнүүд өнөөдөр амьдрал дээр хурс. За, асуудал төрсөй тариулъя. За, энэ өнөөсөлтийг бид нар сазарлах чиглэлээр хяналтын байгууллагууд ажиллаж байна. Шүдвэрлэлтийн янз бүрийн газар мэргэжлийн хяналтын байгууллага, за онцгой байдлын 14 одоо эрслийн мэн байцагч нар. За энэ чиглэлээр бид нар өдөр болгон мэдээ авч одоо тодорхой өсөлт гарч байгаа байгууллагын шалтгаан, учир шалтгааны нь бас одоо хүнсний хангамжийн шуурхай штаб дээр бас авч үзэж ингэж зохицуултууд хийж байгаа. Тодорхой одоо үнийн өсөлтүүд бол зарим нэгэн бүтээгдэхүүн дээр ажиглагдж байгаа. Тэд нарын тухайн үед нь хангалттай нийлүүлэх замаар, нийлүүлэлтийг нийлүүлэх замаар энийг одоо чиглэлд ажиллаж байна. А яг орон нутгийн одоо солинг сонгийн архын дүүргийн өөрөө бид нар бас шуурхай одоо гишүүдийнхээ хэлж байгаа энэ дагуу бид нар бас сохир хэмжээнүүдийг авъя гэж ингэж бодож байна. За нийслэл хотод авж байгаа энэ хөл хорио хатуу хөл хорионы дэглэмийг цохилготой холбоотой арга хэмжээ бид төр үйлсэн. Ер нь бол бид нар энэ хөл хотуу хөл хорионы дэглэмийг 90-с дэж хувь төрөгжиж энэ одоо өвчний дархлал талдварыг хумих ийм зөвлөмжтэй. Энэ бол дэлхийн эрүүл мэндийн байгууллага олон улсын байгууллагуудад олон улсын байгууллагуудаас өгж байгаа зөвлөмж. Тийм учраас бид нар энэ халдварт өвчнийг цааш нь цар тахлын хэмжээнд нийтийн хэмжээнд ингээд тархуулахгүй тулд энэ одоо голомтой хумж авах Асан зогсоохын тулд бид нарт бол хөдөлгөөний эрчимжилтийг 90% хүртэл бууруулах ийм зайлшгүй шаардлага байгаа маа. Тэр хүрээнд одоо тодорхой нийслэлтэр шийдвэрүүд гарч байгаа юм. Яг энэ
нийслэлс авч байгаа арга хэмжээ энэ түгээлд юутай холбоотой юм дээр нэмээд сандсрын дараа нэмээд хариулж байгаа. Ер нь бол бид нар энэ гишүүдээс хэлж байгаа энэ саналууд юунуудыг төдийгөө ер нь хэвлэл мэдээллийн байгууллагууд иргэдээс ч гэсэн бид нар хэд хэдэн одоо засгийн газар хэд 1111 гэдэг дугаараас за тодорхой тодорхой бас мэдээлэлүүд авах сугуудыг нээгээд ингэж авч тухайн үед нь бас зохицуултууд хийж байгааг энд хэлье. За 2 дугаар энэ төрлийн микрофон дээр нийслэлийн засаг даргаа орлогч сандаг суранд арах хариулъя. Түрэн би хэлсэн ер нь одоо бид коронавирусын энэ өндөржүүлсэн бэлэн байдлынхаа нөхцөл тохиролд үйл ажиллагаа явуулах юм эсвэл бид өөрсдөө өдөр тутмын үйл амьдралдаа тохируулж энэ өндөржүүлсэн бэлэн байдал авч хэрэгжүүлэх юм уу гэдэг ийм асуудал байна. Тэгэхээр бид гарцаагүй одоо энэ хүн иргэдийн маань амьдрах ийм нөхцөлд нь аюул учруулсан ийм нөхцөлд бид одоо үйл ажиллагаа явуулж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Зарим нэгэн бидний гаргаж байгаа алдаа шийдвэрс болоод иргэдийн амь нас хохирч болох ийм нөхцөлд хүрсэн байна. Зарим улс орнууд гарсан дутуу төлөвийн алдаа шийдвэрүүдээс болоод иргэдэд бүр илүүх ностой охирол учруулсны дараа ард иргэд хотын захиргаа болон бусад газар руугаа та нар аль эртхийн тэг зөвсөлт хийгээд ганц ч хүний гарахыг оруулахгүй байх нь яасан бэ гэдэг ийм шаардлагыг тавьсан ийм тохиолдлууд байна. Тэгэхээр бид бол өнөөдрийн нөхцөл байдалд хамгийн хүн ам сэрэг байх байдлаар тэгээд дээр нь энэ корон өндөржүүлсэн бэлэн байдлын нөхцөлд одоо энэ аж ахуйн нэгжүүд маань төрийн зүгээс тодорхой арга хэмжээнүүдийг авж ийн аж ахуйн нэгжүүд бусад байгууллагууд үүнд зохицуулж үйл ажиллагаа аль болохоор уйлдуулж дасан зохицож үйл ажиллагаанд өөрчлөлт оруулах шаардлага нэгд бидний өмнө тулгарсан. Нэг ялангуяа шүйний түгээлтийн асуудал бол одоо бидний тулгарсан байгаа төгжрлэг шийдвэрлэхэд бас томоохон нөлөө үзүүлэх хойшдч энгийн нөхцөл ч гэсэн нөлөө үзүүлэх юм арга хэмжээ байгаа юм. Одоо энэ нөхцөл байдал түрүүний содотор дагы хэлсээр ахаад энэ нөхцөл байдлыг бид нэр хэрвээ сул тавих юм бол нөгөө 90% илүү 80 70% дээр очихоор халуун тарах магадлал шууд 30-40% руу нэмэгдэх ийм нөхцөл байдлаар тулцсан учраас бид гарцаагүй хотын хөдөлгөөний эрчимжилтийг бууруулах шаардлагатай. Үүнд аж ахуйн нэгжүүд өндөржүүлсэн бэлэн байдлын нөхцөлд тохируулж үйл ажиллагаа өөрчилж сайжруулах тал дээр төрийн байгууллагатай хамтарч ажиллах зайлшгүй шаардлага байгаа. Тулгарч байгаа асуудлуудыг дотоод жижигхэн менежментийн ажил хийгээ шийдчих боломж аж ахуйн нэгжүүдэд бүрэн бий. Үүндээ анхаарч үйл ажиллагаа сайжруулж өндөржүүлсэн бэлэн байдлын нөхцөлд тохируулж үйл ажиллагаа зарим талаар өөрчилж сайжруулах ийм шаардлагатай. Аж ахуйн нэгжүүд дээр за 2 дугаар энтрийн микрофон 1 минут нэмж үгэ. Томоохон хайпермаркет болон супермаркетууд дээр энэ үйл ажиллагаанууд ямар нэгэн доллгүй зохион байгуулалт өндөр түвшинд явагдаж байгаа. Жижиг дэлгүүрүүд дээр хүндрэлүүд гарч байгаа үүнийг энэ нөхцөл байдлаар хэд хоног бид явж энэ нөхцөл байдлаа дасаж сурж яж асуудлуудаа зэгцэн шийдэгдэх юм учиртай юм а. Тэгэхээр тухайн маш олон иргэдийн ситуацууд байгаа тэр болгоныг бид авчирч энэ өндөржүүлсэн бэлэн байдал дээр авчирч нааж шийднэ гэвэл энэ бол боломжгүй учраас нэгдсэн юм 20 цэрийнхээ дэглэм тохируулж үйл ажиллагаа сайжруулах гарцаагүй шаардлага байна. Энэ бол нийслэлийн иргэдийн аюулгүй байдлын төлөө хийж байгаа юм алхам юм шүү. За баярлалаа. За 94 дугаар микрофон дээр хүнс үдэ аж ахуй хөнгөлтрээс хад. Энд сайха хариул. Ануу жингшүүний асуултанд хариулъя. Тэр нөөцийн махнаас голууз гаргаад байгаа асуудал бол иргэдээс мань өөрсдөө хүсэлт ирээд байгаа маа. Бид нар бас маха их хэмжээгээр нөөцлж явъя. Өнний махыг ялангуяа голуузаар нотолдооч гэдэг хүсэлт ирээд бид нар нөөцөөс гаргасан. Хүнсний дэлгүүрүүдээр бол махны жижиглэнгийн худалдаа бол хэвэн явагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол зөвхөн тэр хүнсний нөөцөөс гаргасан махан дээр түгээлтэн дээр ихний өдөр нэг алдаа гарсан асуудал байгаа. Энийг бол нийслэл мань зохион байгуулалтын талд нь анхаарал тавьж байгаа. Урамлын тосны үед 2020 оны 4 сараас эхлээд тогтвортой үнэн гадаа зах зээл дээр өөрөө үйлдвэрлэгч нар үнэн өсөж байгаа. Тэгээ эндээс бид нар үнийг тогтвортой ойлгох үнийг хямд хөрөх зорилгоор энэ гол нэрийн бүтээгдэхүүн буюу бүх төрлийн будаа урамлын тосны гайл нөөтийн доторыг чөлөөлье гэсэн энэ асуудлыг засгийн газар дээр хэлцээд энэ хуулийн төслийг их хурлын дөрвөн барьхаар шийдвэрлсэн байгаа. За эхлэ. За түрүүн батлагт гүшүүний асуултаас дутуу хариулагдсан асуултууд байна. PCR оншлуурын хүртээм чангамжийн асуудал дээр шатар сайд 1 минутанд хариулъя. Дараа нь түлшний хэрэгцээ энэ шаардлага хангамжийн талаар яндан сайд бэлтэж байгаа. Энэ дараа экспортын орлогыг хэрхэн хамгаалах талаар сангийн сайд бэлтэж байгаа. Шатар сайд 1 минут.
PCR бол суурин PCR баруун талдаа ховдод, зүүн талдаа дорнотод, урд талдаа дорноговд, хойд талдаа сэлэнг дарханд. За Улаанбаатар хотын хэмжээнд бол хэд хэдэн PCR байна. Ингээд PCR-ийн суурин. За явуулын PCR-ийн одоо лабораториор бид нар бас хэд хэд байгаа. Бид нар Орхон аймаг руу бол одоо бас нёгийг гаргана гэж тооцож байна. За сая сэлэнг дархан уул аймагт одоо өвчлөлийн голомт байгаа учраас тэр лөө бас нэг нэг явуулын PCR-ийн аппаратыг явуулсан гэдэг бас хэлээ. Ер нь бол нэмж бид нар энэ амьсгалын аппарат, PCR-ийн аппарат бусад одоо юмнуудыг нэмэгдүүлэх чиглэлээр холбогдох хөдөлთა болтуудыг хийж нэмэгдүүлж байгаа гэдэг бас энэ ташаанд хэлээ. За энэ төлшнээ хэрэгцээ хангамжийн талаар нэгдүгээр энэ микрофон дээр 50 бэхсэт. За эрчим хүчний сайдын эрхлэх асуудлын хүрээнд сайжруулсан шахмал төлшний үйлдвэрлэл хамаарж байгаа. За тээвэрлэл төргөлт суян гэгэрүүлэх ажил нийслэл дээр за өнөөдрийн байдлаар 511 мянган тонн мийдлэг түүхэд бид бэлдэж чадсан. За 75 мянган тонн сайжруулсан шахмал төлшний нөөцийг бэлдсэн байгаа. Энэ ойролцоогоор Улаанбаатар хотын нийт хэрэгцээний нэг сарын хэрэгцээ байгаа. За өдөрт баруун үйлдвэр дээр 2800-аас 3000 тонн сайжруулсан шахмал төлшийг үйлдвэрлэж байна. За хөл хорой тогтоосонтой холбоотой сайжруулсан шахмал төлшний өдрийн хэрэглэгээ нэмэгдсэн. Өмнө нь бол хорой тогтоогоос өмнө 800-аас 1200 тонн байсан бол одоо өдөрт хэрэглэгээ борлуулалт 2800 тонн орчим төрж байна. За ямар нэгэн дутагдал хүндрэл байхгүй. За сайжруулсан шахмал төлшний хоёр дахь үйлдвэрийг алахад барьж байгааг манай гишүүд мэднэ. За 12 сарын 1-нд бүрэн ашиглалтанд хүлээлгэж гэж өгөхөөр ажиллаж байна. Уг нь бид 11 сарын 15-нд оруулахаар төлөвлөсөн байсан. Тэгээд энэ хөл хоройтой холбоотойгоор ашиглалтанд оруулах хугацаа бага зэрэг сунжирт байна. За экспортын орлогыг хэрхэн хамгаалах талаар Уул Урхаан сайд хариулъя. За гол Уул Урхаан бүтээгдэхүүн. За бусад гол орлогууд байгаа шүү дээ. Ерөн 3 дугаар микрофон дээр. За экспортын дөрөв хэлсэн энэ Уул Урхаан бүтээгдэхүүний экспортын үндсэн гол хэмжээ бит объем хэмжээ бол үндсэндээ манай улсын хэмжээнд 18 арсенал бүлийн орд дээр үйл ажиллагаа явуулж байгаа 25 аж ахуй нэгж бүрдүүлж байгаа. Энэ тоо хэмжээнд бол одоо зэсийн байжмлын экспорт 100% орж байгаа. Эрдэнэ тоо. За нүүрсний экспорт бол одоо 5-7 бүлэг орд, нарийн сухатын бүлэг ордоос 95% гарч байгаа. Газрын тос бол 2 орд. Одоо 3 ордын 2 компани гэх мэтэр. Тэгэхээр эдгээр бүтээгдэхүүнүүдийн хэвийн үйл ажил экспортын хэвийн үйл ажиллагааг хангах нь бол өнөөдөр яг нэг чухал асуудал болоод байгаа. Дотоод энэ одоо энэ улсын нэгдсэн төсвийн 4-1-ийг бүрдүүлж Уул Урхаан бүтээгдэхүүн саяны хэдэн ордуудаас гарч байна. Тийм учраас хамгийн ихний ээлжинд бол эдгээр ордууд дээр хадваргүй жуулт хамгаалтын аюулгүй бүсийг байгуулах шийдвэрийг гаргасан байж байгаа. Энэ бүсүүд бол уурхаанууд дээр байгуулагдаад одоо явж байгаа өнөөдрийн байдлаар бол байгуулагдчихж байгаа. Нэгдсэн зохион байгуулалтанд орж байна. За дээрэс нь бас одоо засгийн газрын тогтоолоор орж байгаа энэ бомбуудыг гол ашигналын бүтээгдэхүүн гарч байгаа бомбуудыг ногоон бус болгон зарлах асуудлаар энэ чиглэлээр ажлын хэсэг яамдуудын бүрэлдэхүүн орсон. За одоо Уул Урхаан хүнд үйлдвэр яам, зам тээврийн хөгжлийн яам, эрүүл мэндийн яам, комитетийн за мэрэгжлийн албаны ерөнхий газар гээд зам улсын онцгой комиссаас хүмүүс орсон ажлын хэсэг байгууллагад газар дээр нь очиж ажиллах гэж байна. Газар дээр нь нөхцөл байдлаа танилцаад ер нь бол тээвэр хийж байгаа жолооч нарыг бүгдээрингийн халдваргүй жуулт хамгаалтын одоо энэ 20 жилийн төлөвийн үед шинжилгээнд хамруулад тэгээд дараа нь бол ногоон бус болгон зарлах асуудлыг бол төлөвлөж байгаа. За эхэл. За одоо батчаргалах шүү асуулт асууж өгөхлээ. За та бүхэн өнөөдрийн амар амгалан